Зуны ихэнх сарын хуучаар говийн Аакм халуунд 8 алдын гүнзгий худагнаас бүдүүн тэмээний туламлан өвчсөн хүзүүний ширэн хаваагоор ус татан сангасан тэмээдийг хамтал услагч амаргүй тайм. Нэг бүдүүн тэмээ 80-аас 120 литр ус уунаа гэж бат. Зулайнаас гангийн нар шарж, улнаас улайдсан эс жигнэн бие нозоорч нүд бүрлдсэн толгой иргэн мансуур хагшинд гүрээнийхэн судсыг гүрэл зүүлэн хаваатай хүйтэн уснаас хүд хийлгэн залгилах үед хөлс нь эрвчлэн урсж бөн жигнэн туслахад хуучин мууч эсчүүд элнийхэн нудрагны тамтгаар шудран түр амс хийх идэрхэн хар хүнийг арвдан гэдэг. Өөрийнхөө хэдэн тэмээг услаад бас энд тэндээс ирэх эзэнтэй эзэнгүй таныхаа танихгүй зуугуул алдуулуудыг услан буян болно. Газрын бараанаас торлзон айсгүй тэмээг хүлэн онгоцон усаар дүүргэн сэрүү татан сэнгэнэх худагны амсрын тавгуур хөгчлүүн дээр санд айлан сууж орос улаан тамхинаасан ганцныхан тогоонд эрхий хуруугаран чихэн овоолоод бүсэн дэх хэд захиуран суглан дадмагхнаар ганцхан хавиран галзуу улаан уулан унгасхан тамхиан шившин утаа маналзуулан суун. Гүн цэнхэр тэнгэрт хурган цагаан үйл алгуурхан хөвж хаяа үүлэн сүудэр дайрах үед сэрүү татан түрж гисэн биеийн алчаал тайлгдан сэвхийхэд аравдан гүн амьсгалан босч суняан сэтгэлийн болон гараан үргэн. Ийхүү үүлэн сүудэр тохиох нь ховор эрдэн мэт болгоо. Холон зээрийн сүргүүд худгийн нас бараадан хүнээс ч үргэж айхгүй сүүл хөдөлгөн залхуутайгаар аалхацхан өнжмөл ноос үснээсэнч салж гуужаагүй навсайж пөөнисэн өрөвдмөр амьтад харагдана. Аравданг худагнаас холдохыг хүлээж ядан унанг даага голдуу гучаад холон сүрэг зээр бараалан усны үнэр аван онгоцондох ус руу дайрахад бэлэн ажим. Тоост хорвоогийн шороог хөдлөгөж 100-гийн талыг наслахтан ийм зүдэг гангачгийг ер үдсэнгүй. Алээ дөрүүнээс торлцсон тодорх ганц тэмээ тэшүүлэн ирж гунган энигшин зөөлөн дуграад мэлтгнэн халих устай онгоц руу шунган залгилахад нүдний нулимс бөмбөрн хамрынхан нүхээр ус хэдэнтэй олгойдох нь туйлын ихэр цангасныг илтгэх ажгүй. Тэгнэн тэмээг даган урт улаан хилэн унжуулан шогшсон хоёр чон саахалт айлын зайтай хоцрон худаг дээр байгаа арвдангаас зинзийсхийн оцын сууж харуулдах нь айдас төрүүлнэ. Муу цайхөр бууган үрээд гардаг байж нэгийн чулгана аваад үлдхиймсэн гэж бодоод арвдан босч тэр тэмээг ажиглавал цүрийдлэн хүйтэн усгуулсан ингэн тэмээний хөгтөлн сэрийж алсын цэнхэр улсыг харуулдан нэгэн хэмээр хуянгалуулан буйлахад хөхний бөглөө бүлтрэн өдгөн шаргал сүү садран халуун эсэн дээр гоожин төдөлгүй бүсэн ээзгийрнэ. Хөрхитөө нялх ботхоноос л салсан амтан байна да. Ботхондон шуудран гүйж яваа юм байна. Энэ манай ойр хавийн тэмээ биш болол тоо. Гүй ямар юм тамгатай юм бол доо гэж бодон ингэний баруун талаар тойрч харвал урд бүхнөөс нь жижиг шээзгийтэй юм зүүсэн байл. Арвдан гайхан "Гүй энэ одоо юу юм бол доо" гэж тэмээнд дөхвөл огт үргэж дутаасангүй. Буйлнаас нь сөг гэж дугтчин хэвтүүлээд шээзгийг нь буулган доторхыг болгоомжлон үзлээ. Гүй бас хач юм аа. Хөдсөн өлгийд манцуулж, эрхийнээс нь төөрийн сур уян хөхүүлж, хоёр гарын ил гарган хэвтүүлсэн нялх амтан хүний үр. Арвдан нүдэндээ итгэж ядан хүүг дахин харахад халтарцсан нүртэй тэрхүү булбрайхан хацраан бөмбөл зүйлэн үнэгжилээд тайван орсгожээ. Арвдан гэнэт санаа бололтой нөгөө хоёр чоныг харвал нилээн дөхөөд хэл аман долоолн суух мөгөөд
Шээзгийтэй хүүхдийг эсэм мэнд тээж ирсэн бор инг алээ хэдийнэ басан зогдор хөдлөсөөр бэлчээр жава хэдэн тэмээний дундуур саадсангүй зүсэн гарч их бог дуулыг чиглэн гангийн халуун говийн зэрэг лэнд торолцсоор шуударлаа. Ардан "Гүт хүнээс илүү эрдэнэ гэж хаавайхав" гэж сэтгэл баясан шээзгийтэй хүүг үүрэн гэрийн зүг яарвчлан алгалаа. Хоёр чон харвдангийн ар хударгаар худаг руу шогшин ирж онгоцон дэх магнай хаг дашсан уснаас ховдглон долоож өмхлөн балгасаар ханав бололтой сунян биеийн шилгээн. Тэгснэн бие биедэн эрхлэлдэн түр соотоод алсад цэнхэрлэн сүмих сэгсган богд чиглэн салхидсаар говийн хуурамч зэрэглэнд уусан шингэж одлоо. Тэр аратанд тэмээдэх хүслэн ч байсангүй. Хүний нялхуурыг зооглох сонирхолж байгаагүй бололтой. Харин уусандаа хүн амтан ирж уяндан эргэлдэн буйлан үлдэж хоцорсон батгондон эргэж гүйсэн борог шинг хөхний сүү ханхлуулсан хүний нялхуур хоёрыг завсрын дайснаас хамгаалan хүнтэй уулзуулсандан биеийн тайвшран яваач юм билүү. Хон ухаантай гэдэг үний юм да гэж арвдан бодож хоёр чоны хойноос сарвчлан харж алгасаар гэртэн ирлээ. Гэрийн сүүдэрт ээлс самран тоглож суусан гурван хүн аван огтон гүйж очсноо "Та юу урж яваа юм бэ?" гэж шалгаана. Дүүрэн аргалтай арган гэрийнхэн гадаа буулгаад лам авгаж нөхрөн огтон очлоо. Шээзгийн дотроос нялх хүүхдийн часхийн үлхийг сонсоод их баггүй цочин гайхацгаалаа. Арвдан манцуутай хүүг шээзгийнээс гарган тэрвэрч "Май хөхшөө. Хүн нэмэгдэж байна. Хүүгэн аваарай" гэд өгөхөд ламгой балмагдан юу ч хэлэлгүй хоёр гардан манцуутай хүүхдийг авлаа. Үлгэрийн юм шиг сонин, домгийн юм шиг адтай, зүүдний юм шиг барьцгүй ийм тохиолдол тэнгэрээс бууж газраас гарсан луга адил гинт болсонд гайхаад хажирхаад барсангүй. Тэмээний бүхнээс зүйлдтэй ирснийг сонсоод лам хөгшин өрөвдөж хайрлахын дээд боллоо. Шээзгийн дотроос алгын чинийхэн цаасан дээр хуучин бичгээр араа ядан бичсэн хитэн үг олджээ. Тэрнийг уншиж үзвээс "Би болбоос учрул мэдэх дөрвөсөдийг даган үймэрч яваа бүсгүй. Шөнөөр их буудалцаан болж шархатсан учир дор нүүдэл ачааны гар даахгүй хаягдаад хүүгэн үхлээс аврагдаж юуны магад хэмээн бурхан залбиран батгоноосон салгаад цайсулж явсан ингэний бүхнөөс зүүн явуулав. Хүүгийн нэр Цагаан, миний нэр Дарих" гэсэн байжээ. Арвдан лам хоёр хэлэлцэн хүүдэн Цагаан Дарих гэж нэр өгч 3 хоноод шөлөөр угааж өвгөн ламд очиж учрыг ярьж сахиус залан зүүлгэжээ. Цагаан Дарихийг ингэний сүгээр угжин тэжээж хоолн ч сайхан тохирч бондойсон бор хүү болон өсөлөө. Үймээний жилийн тэр зун Цагаан Дарихын төрүүлсэн ихэн нүүдэл босуулж чадайгүй зөхгүй шархны халуун болж таалал төгсжээ. Хонин гөрвөл даруугар амаан ангайн шагаан чинээ чулуун дээр гарan тэнгэрөөд тэмүүлэн хор хүсэн түнхэс амьсгаатан бяцхан улаан суганд булхалзан гангийн халуунд твдэн ам тэмцэх нь илтэй. Намар оройхон алаг цог туйлядас шидлэн багсаг чийг өгсний буйнаар таан голдуу шидэрмэг ногоо армаг тармаг урган мал өөх цацснаар ган тайлагдж өвөлтэй золголоо. Өдөр шүн өглөө үдэш хойноос хөөцөлдөн өвөл хавар зун намар ээлжилсээр цэцгэс хэдэнтэй дэлгэрч төдөнтэй хагдарч эрөсч эски сунан Цагаан Дарих хөө бажирхан насаан тэмээний бэлчээр говийнхан хатуу хахирган хөрсөнд орхиод сургуульд суух болжээ. Олсон эцэг нь олдсон хүүгэн дагуулan сувын баг сургуулийн багш залуутай уулзсан бүртгүүлвэл "Арвдангой,
та хүүгийнхээ нэрийг л солих болж дээ. Бурхан судрын нэртэй. Гүтэгэд ч эрэгтэй хүүхэд учраас өөр нэрээр нэрлэвэл дээрдээ гэлээм. Арбдан өвгөн хуучин бүрх малгайхан авчих хөлсөн нудрагаараа шудраад "За вэд зүү юусан билээ дээ. Уул нь юу л да хүүхэ. Цагаан дар их гэдэг нэрийг өөрчилмөөргүй л байгаа юм да. Гүтгүүл та хүүдэн цагаан дарга гэж нэр өчгөлдөв. Тэгэл бүртгүүлж" гэд багш цагаан цаасан дээр харав ихээр Арбдангийн цагаан дарга гэж харсаар судлан биччихжээ. Ингээд цагаан дарыг хүү цагаан дарга нэр авчээ. Цагаан дарга номондон гойд сайн суралцсаар дунд сургуулианд төгсч Улаанбаатар хотод техникумд оржээ. Тэр зуныхан амралтаар хаяан ирж амран тэмээ малд явж ингэсэн аав ээжтэй тусална. Цагаан дарга суралгаараа ангидан толгой цохино. Мөн л техникуманд төгсгөөд их сургуульд урилгаар орж суралцлаа. Хичээл номдон шамдах, тариангаа хураалцах, хатлан тэжээл бэлтгэх, хашаа ходог барилцах, шалгалт шүүлэг өгөх гэдэл түмэн чөлөөгүй үеийнхэнтэйгэн бужигнж явсаар нэг л мэдхэд Эрдмийн алтан жолоогийнхэн сургуульдан багшаар үлдээд Эрдмийн зэрэг дэвтэйч болж улмаар малажуухан яманд тэргүүн дэд сайдын сентид заларч эмээлтэй мөр шиг дэрвэлзэж эр хүн шиг хялалцаж явсан. Энэ хооронд дэмбэрл өрөөлөөр учирсан аав ээжийн асарч тойлон хүндлэн дээдэлж үртэй хүний жаргалыг эдлүүлсэн. Арвдангийн цагаан дарга гэж төрийн түшээ олны тань эрдэмтэн номтой сэхэтэн налайсан сайхан борхун нам төрийн алба хашиж явсныг уншигч та юу сандах вэ?